Tim Cohen. За нэгэн ээлжит бичлэгт маань тавтай байрал. Тэгээ би өнөөдөр ямар бичлэг хийх гэж байна гэхлээр надад Монголоос маш том гоё бэлэг ирсэн байгаа. Тэгээ тэрийгээ та бүхэндээ харуулъя гэж бодсон. Та нар гарчин дээрээсээ харсан байх. 6 сарын 1-ний бэлэг гэсэн байгаа. Тэгээ ямар бэлэг ирснийг та бүхэндээ харуулъя. За бичлэг хийхээс өмнө та нартаа нэг зүйл хэлье. Иймэрхүү бичлэг яах гэж хийдэг байна ч юм уу эсвэл сонирхолгүй юм эсвэл зүгээр Монголоос нэг юм ирсэн байх чинь ямар сүртэй юм гэж бодож магадгүй байх. Гэхдээ энэ нь болохоор гадаадд сууж байгаа монголчуудад Монголоос юм ирнэ гэдэг бол маш том бэлэг байгаа. Тийм болохоор ямар сүртэй юм гэж битгий бодоорой. Тэгээд би энэ бичлэгийнхаа санааг биний тэрийгээс санаа авч хийсэн байгаа шүү. За тэгвэл одоо эхлэе. Та бүхэндээ би харуулъя. Та-дам! Оо, жоохон хүндэн. Тэгээд энэ нь болохоор гээ Монгол шудангаас өгч явуулсан байгаа. Миний ача ямар хурдан өрөөд ирсэн. Манай ээж түрүүчийн 7 оны 1-р өдөр одоо энэ бараг явуулж ийн гэдгсэн. Тэгсэн чинь өнөөдөр 1-р өдөр аахгүй юу? Өдөр 5 сарын 31-ний өдөр. Тэгээд яг 1-р өдөр хүрээд ирсэн. Тэгээд 6 сарын 1-ээс өмнө ирсэн. Яг гоё. 6 сарын бэлэг шиг хүрээд ирсэн байгаа. Тэгээд та бүхэндээ үзүүлье. Та-дам! Хамгийн ихний өдөртэй энэ гарч ирж байна. Би чихэр зөксөн байгаа. Би чихэр шоколад нугасгүй болохоор чихэр зөксөн. Монгол үнэ чинь. Окей. Чихэр уттай энэ гоё шоколад нь чихэр байна. Энэ араа, энэ чихэр. Ямар гоё. Энэ гараа. Хамгийн чухал зүйл нь энэ чогоцов солонгос юурээс зардггүй. Би юурээс энийг зарж байгааг хараагүй. Та нар харж ирсэн үү? Энэ би Монгол хэвтэй энийг бүр амар их амар их юм жоох. Монгол хэвтэй би энийг юурээс авч идэгс нэ амар дуртай юм уу? Тэгээ энэ амар гоё том штэ. Тэгээ ингээд ян зэр юм. Тэгээ дотроо гоё богтой. Тэгээ би энийг ингээд солонгос ирээд болно байдаг байх гэж бодсон ч юурээс байхгүй. Солонгос дэ штэ. Чобо чобсын нөгөө жижиг юм нэдэ штэ. Тэр нь л байдаг. Өөр ямар ч модон чихэр байхгүй. Тэгээ ер нь бол модон чихэр нэг амар бэдэг солонгос нэг байгаа нэг амар сонин модон чихэр надад ерөөс таалагддгүй. Тэгээ бүр энийг ээж энийг өгч явуулаарэ гэдгсэн. Тэгээ уулын тавыг өгч явуулсан. Тэгээ би нэг бисквит зэйн. Тэгээ дөрвөл дараагийнх нь болохоор энэ Али Баба. Али Баба хоёрыг цэгсэн байгаа. Нэг үгээр яхан гэж бодоод. Оо Али Баба амар гоё. Тэгээ та нар энийг Монгол дагуу хүмүүс энийг яхаа өдрөл гавчдаггүй баг таахгүй юу? Ханас дараагийн зүйл нь юу гэж бодож байна? Oh my god! Wow! Арууд энийг энэ амар гоё арууд энэ нэг та нар мэднэстэй сүүт гээд энэ бүр амар гоё амттай би нэг хоёр цаг цагаахгүй тэгээд амар гоё амттай энэ гэт энэ нь болохоор чихэртэй тухайн аруул тухайн чий чихэртэй аруул байна. Аямтай. Ер нь болоод аруул ахад амар хэцүү байдаг. Ягаад вэ гэхэлээ аруул хямны төрлүүдийг айгуу шинэ хураагаад авчдаг. Аруулыг яагаад хураагаад авчдаг юм бэ? Юу гэсэн гайхад байгаад үзээ. Хям ч яах вэ болно гэхэд аруул яагаад хураагаад авчдаг юм бол амир шинэ биби яана хураагаад авчих үедээ бүр айлсан чинь хүрээд шв. За одоо сүтгэн амсаад үзье. Аям гомтой. Үнэр мүнэр. Ноо я хөтөө. Яг гоё хөтөний сүүн өрт. Хөтөө чагаа өрөм талах юмсан те өрөм дээр талах тавь. Аа? Талхан дээр өрөм тавиад сахар өгөө. Аа, мах өгөө. За дараагийнх нь юу яах вэ? Дуу. Шоколадага. Альбом бол хоёр. Макс баран хоёр. Тэг хоёр хоёрыг хийх байгаа. Энийг юу гэсэн хардгаагүй маань энэ шинээр гарсан юм шиг байна те. Коконоттэй.
Ямартайч ийм гоё шинэ шоколад гарсан юм шиг байна. Энэ нь бол мэднэ. Альбом бол ийм бас ийм шар. Тэгээ альбом бол амар олон төрөл гарсан мөлий те ингээ шар. Тэгээ бас нэг ягаан чөлөөний ягаан жимс мэлтэй нэг тийм их төрөл гарсан мөлий те. Амар гоё. Энэ Солонгос ягаад энэ Макс Бон зардаг юм бол та нар Солонгостойго монголчуудаа та нар энийг Макс Бон авч идчихсэн үү? Альбом колд ч юм уу? Солонгосоос? Надаа чопа чопсаас уур гоё модон чихэр Солонгос зардаг газар ил та нарт надаа гоё зааж өгөөч гэхгүй би ингээ модон чихэр айдмир сонгодод байхгүй тэгэхээр чопа чопснаас өөр юм байхгүй тэг чопа чопсны сонь шүү дээ. Шоколад ч тэгсэндээ нэг ойлтой юм байхгүй тэг Солонгос. За дараагийнх нь юу вэ гэхээр тадаан энэ юу вэ? Шоколадтай үзэнтэй өрөлдсөн. Энэ бас хоёр гэсэн баг. Би энэ бүр амар дуртай. Энэ тагой. Би чихэр шоколадтай амар дуртай болохоор ерөнхийдөө ихэнх нь тийм чихэр шоколадны зөвл цагсан байгаа. За дараагийнх нь юу вэ гэхээр цан нэга. Энэ юу вэ гэхээр хатаасан банан. Ямар сони юм цагтай гэж бодож байна уу? Хээ, зөв гоё юмтай. Гоё юмтай тий. Ямар туртаа хүмүүс байна уу? Энэ юмнууд бас Монгол дүрнэлт байх. Улаанбаатар. Окей. Энийг бас манай найз дуртай гэсэн. Тэгээ би байдлаа нэг нь өгнө. Найзаа нэг нь өгнө. Тэгэхээр надаа хоёр үлдэнэ гэсэн. Хоёр үлдэхээр гамнач гамнач. За, дараагийнх нь юу вэ гэхээр чүк контакт. Би контакт үнхээрийн их дуртай. Би Монголд байхад маа нэг 10 жил сурдаг байхдаа өдийн цайны цагаараа зүгээр контакт идэл яваад гэсэн. Энэ би цинхэр контакт дуртай. Би цинхэр контакт яг энэнд дуртай шүү дээ. Ийм нэг доро волкот, молкот, молкот юм бахтай. Волконы амттай. Яг энэнд дуртай. Монголд бол зүгээр ийм дэлгүүртэл ингээд зүгээр байж та нар ингээд шууд ороод идмэр санагдал шууд авчдаг тийм гоё юм уу? За дараагийнх нь юу яа гэхлээр атар өргөгийн үзмтэй ябэн. Дотроо үзм, дотроо эдгээр ингээд үзм байдаг байхгүй. Энийг чинь өндөгхөн юм гэж тийм өндөгхөн гэж тийм шүү дээ өндөгхөн байхгүй юу? Би нэг Монгол захтай амир иддэгсэн тийм энэ бол н амар гоё юм баггүй ингээд үзм нь ингээд жоохон нэгтгсэн чи одоо амар сонь үзм нь ийм жижиг гин тэгснээ гурилны амар их болсон гэдэг тийм гэхдээ яах би дуртай би тийе бас гоё пирогт дуртай пирог. За одоо хамгийн сүүлийн юм цай. Цай энэ юу вэ гэхлээр юу гэнэ ааруултай хийдтэй цай. Ааруултай хийдтэй цай ийм гэж уусан байна. Юу бол н цэцэрхэн цагсан баггүй юу? Ээжэд цэцэрхэн цагсан чинь манай жиннийг уулсан баггүй. Аруулт. Энэ гоё, энэ гоё гэсэн юм баг та. Энэ хүү цайн таны бүтэн өдрийн кальцийн хэрэгцээг хангана гинэ. Энийг юус ууж үзэв? Энэ шинээр гарсан гээд ээж уулсан баг. Чиний гарсан энэ ууж үзгий болсон ба. Тэгээд ааруултай хийдтэй цай гэнэ. Дотор нь аарул ааруултай борттой хийдтэй цай л гэж мэдгиймэн. Энэ чиний гарсан цай юм шиг байна. Ууж үзье. Хитэн гоё амттай байхаа. Хаяа ийм цай ингээ хадгалаад хаяа ингээ уух амар гоё ш. Копи уу марго санах зү үйдэ. Эднэрийн ингээ уул амар гоё яадаг. Тэгээ ер нь бол солон монголч нь штэ та нар ингээ бодоод үзтээ Монголд ингээ найруулж байгаа их за ууж болох юу вэ сүтэй цай тэнгууд ийм арт тэгээд чацарган анис нэрс гэл уух амар их тэгсэн чинь солонгос дуух юм нь зүгээр дүрдэг цай тэгснэ дүрдэг цайны ингээ амт тэгснэ зүгээр кофе кофенууд амар их тэгээд өдөр чинь шинжэнгөө кофе уусруулж уусаар идэл
кофег бол амьдрч чадхаа болчоод байна шүү дээ. Ами загсан юм саяны юмуд байгаа. Ингээд дууссан. Их юм бол цахаагүй жоохон юм загсан. Гэхдээ маш гоё юм. Тэгээ Монгол гарнаас аарал өндөртэй. Гарнаас аарал өндөртэй. Гарнаас Монгол өндөртэй. Гараа гоохгүй. Саяны юмнуудыг ингээд Монгол цуж байгаа монголчууд маань хараад нэм загчаа явар авир баяултыг гэж бодож багддаггүй байх. Гэхдээ ингээд гадаадад байхлаар угаасаа Монгол юм амар санд юм байлээ. Тэг ингээл тэрийг ч идэх юмсан, альбомг олчих идэх юмсан, ааруул ч идэх юмсан. Йоо нэг конт идэх юмсан гэл. Өдөр болгон тэгээ боддог. Тэгээ тэрийг чинь авах газар байхгүй. Тэгээ дуулна Солонгос нэг Монгол таун гэж байдэн штэ. Тэнд очиод дуулна авч бол болно. Гэхдээ нэгт айгүй үнтэй байдаг. Хоёр дэх юм бол одоо яг коронагийн үеигээ нэг бараануудны хямарсан орж ирэхгүй болохоор бараг зарахгүй байгаа. Тэгэхээр бүр ховрын ид болсон байгаа дээ. Тэр тусмаа ааруул бол бүр ховрын ид. Яагаад гэвэл ааруул хямарсан хураага авчдаг. Тэгээд миний ааруул яа хүрээд ирсэн. Йоо би нэг бүр гамтай эднэ. Йоо бурхан минь баярлалаа. Окей. За 6 сарын нэг нь манай ээжийн төрсөн өдөр байгаа. Тэгээ бас манай хөөхөн дүүгийн маань баяр бас миний баяр. Тийм болохоор эхлээд ээжтэй төрсөн өдрийн минь төхөргий. Тэгээ гой надаа бас юм гой юм цагсын юмудаа бүгдийг нь авч явуулсан үнэхээр их баярлаа. Тэгээ эднэрийн гой гамтай найзтай хаваагаад иднэ. Тэгээд ээжтэй маш их хайртай шүү. А дүүдээ бас их хөрсөн баярын минь төхөргий. Тэгээ ээж дүүгийнхэн ээж дүүдээ их хөрсөн баярын минь төхөргий. Өнөөдөр гой баярлаарэ гэж хэлмээр байна. Тэгээ бас сайтай шүү гэж хэлье. Тэгээ бас миний бичлэгийг үзэж байгаа бүх хүмүүстээ их хөрсөн баярын минь төхөргий. Тэгээ сайхан баярлаарэ гэж хэлмээр байна. Тэгээ өнөөдрийн маань бичлэг маань энэ хүрээд дуусаж байна. Тэгээ гой дараагийн гой гой бичлэгүүдээрээ та бүхэндээ уулзаж байх болно. Тийм болохоор намайг гой дэмжээд лайк, subscribe дараад дэмжээрэй. Гой коммент бичээрэй. Надаа бас гой их хөрсөн баярын минь төргээрэй. Аа тэгээ бас миний гой Instagram хуудсыг маань дагаж болно шүү. Би Instagram хуудсаа ерөнхийдөө бол их жоохон итгэлтэй ашигладаг байгаа. Зураг оруулаад тэгээ гой өдөр тутмын story хийж оруулдаг байгаа. Тийм болохоор намайг дахиад хүсчихвэл дагаж олно. Надтай гоё найзууд болж болно шүү. Тэгээд бас солонгосын талаар гоё юм мэдмээр ч юм уу, нэг тиймэрхүү мэдмээр зүйл байх юм бол над руу мессеж ирээ. Тэгээд би тэрийг хараа гоё бичлэг хийгээд оруулж бас болно. Тийм болохоор намайг Instagram дээр дагаарэ. Баяртай.